За, та дундаж камерыг та тэр дээр би хэлэхгүй шүү, дуусчихсан. За, одоо энэ манай гэрэл. Гэр бүл чинь хэн байж магадгүй. Ойлгож байна. За, би та нарт тоглоомнуудаа танилцуулъя. Би өөрийнхөө бичлэгэн дээр оруулж ирсэн хоёр гэр байна. Мэдэхгүй хүмүүс нь байж магадгүй. Энэ ингээ ийм хоёр өнгийн гэр. За, энэ бол донат ийм үзмийн ягаан өнгөнүүд, ногоон өнгө, шар өнгө. Яг ийм гурван өнгө байна. За, ийм олон чихэр, ийм гурван цэнхэр, гурван үзмийн ягаантай нэг иймэрхүү. Юу улаан баг шүү. Нэг ийм Та цагаан баг. Би улаан баг. Ийм хөөрхөн байна. Тэгээд дараа сах руу орцгооё. За, энэ манай ээж аав хийж өгсөн. Ийм юутай. Ийм хөөрхөн байгаас тэгээ. За, энэ ганцхан байгаа, дараачийнх нь. За, ийм хоёр буга. Би энэ бугыг намж байгаа. Энэ манай Хөө худлаа яриад юм ярьж байгаа. За, тэгээ ийм хоёр ийм юм дээр нам болдог. Энэ манай дүүгийнх, энэ би өөрөө минийх. За, ийм хоёр нөгөө байшин. Энэ манай дүүгийнх, энэ минийх. Аа, энэ. За, одоо энэ ингээд хашаа байгаа. Ийм хашаа. За, дараачийнх нь энэ бүр дээрээс надад манай гэрт ийм хөөрхөн ялтны тоглоом байгаа. Яг бөөрөнхий энэчнээс зөндөө олон төрөл байгаа. Гэхдээ зөндөө байгаа. За, энэ бас яг тэрнтэй хамт зэрэг байсан байхгүй юу? Энэ бантиктай биш үү, зүгээр юм бантиктай одоо хийцэн. За, нэг иймэрхүү хөөрхөн байна. Энэчнээс бас олон төрөл байгаа. Олон байгаа. За, ийм байгаа. Энэ үзмийн ягаан өнгөтэй. Тэгээд энэ чинь олон байгаа юу? За, эндээс ингээд ер нь бай. А, энэ нэг 2 3 байгаа ах. За, энэ ганцхан байгаа минийх ийм хөөрхөн тэтэмтэй. Энэ тэтмийг авсан бол би энэ дээрээ тавиад ингээд бас гоё. Энэ хөөрхөн шүрэн титэм, ийм хөөрхөн ягаан тоглоом. Энийг ерөөсөө бараг юу байгаагүй, өлгөөгүй. Тэнэг.